үүдтэй хүндэт иргэн цол тэмдгийг бас олгох асуудлыг шийдвэрлэсэн. За энэ дээр бол бас энэ сумын хүндэт иргэн цол тэмдгээр шагнуулахаар 9 хүний материал ирснээс бид нар хамтаараа хэлцээд сумын хөгжилд одоо жинтэй хувир нэмэр оруулж байгаа улсын их хурлын одоо гишүүн Асан Шарвдаржугаад цэрүүгийн Шарвдаржугаад болохоор шийдвэрлэсэн. Энэ хүн бол бас одоо улсын их хурлын гишүүн байхдаа сум орон нутгийнхаа одоо хөгжил шийдвэрлэнд төвлөрсөн эрчим хүчинд холбогдох асуудлыг шийдвэрлэсэн байгаа. Дараагийн хүнээр бол одоо сум орон нутагтаа одоогийн сүүлийн одоо 10 20 жилд хийж байгаа бүтээн байгуулалтын ажлыг одоо шийдвэрлүүлсэн. Тухайлбал одоо сургуулийн цэцэрлэгийн барилгын асуудал, сургуулийн дотор байрны асуудал, мөн тодорхой хэмжээгээр төслөөр одоо загвар сумын болох асуудлыг шийдвэрлүүлсэн. Одоо сумын аймгийн засаг дарга Бэнтэн гавьян дарга одоо хоёрдугаар юу болохоор шийдвэрлэсэн. Энэхүү шагналыг одоо ингээд гавьян дарга гардуулж өгье.